та өглөөний мэнд хүргэе. Тэгэхээр миний хувьд уул нь бол үндсэн хуулийн эрх зүй, үндсэн хуулийн шүүх, бас үндсэн хуулийн тайлбарыг судалдаг байсан докторийн ажиллаараа. Тэгээ 2015 оноос хойш одоо энэ шүүхийн шинэтгэлтэй холбоотой судалгаанууд хийж нийт одоо 3 ном бол дангаар бол хамтарч хэвлүүлсэн. 10-аад эрдэмтлэгийн өгүүл хэвлүүлсэн байгаа. Тэгээд тэрэн дээрээ үндэслээд одоо өнөөдрийнхөө та бүхэн танилцуулах зүйлээ бэлдсэн. За эхлээд бол энэ шүүхийн талаарх олон нийтийн ойлголт ямар байгаа юм бэ? Одоо шүүх хараад бас шудраг байна уугүй юу гэдэг энэ талаар өөрчлөлт гарч уугүй юу? Хоёрдугаар нь шүүхийн захианы шинжилэл буюу шүүгчийг одоо сонгон шалгаруулах, за шүүгчд хариуцлага тооцох. Энэ тогтолцоо маань өөрөө өнөөдөр ямар ололт амжилт байгаа юм, ямар асуудлууд байгаа гэдгийг бас судалгааны үр дүнгээр ямар шийдлүүд байж болох юм бэ гэдгийг танилцуулна. Тэгээ энэтэй холбоотой одоогоор 3 ийм төсөл гарчаад байна. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл. За ерөнхийлөгчийн хамгийн газрын даргын одоо байгуулсан ажлын хэсгээс шүүхийн ёс зүй хороотой холбоотой нэг төсөл гарсан. За Нямбатар гишүүн бас нэг төсөл боловсруулаад улсын хурлын вебсайт дээр тавьсан. Тэгэхээр энэ 3 төсөл дээр ерөнхийдөө одоогийн асуудлуудыг шийдэж чинь үгүй юу гэдгийг ярья. Тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөмжөөр одоо аль шүүгчийг бүтгэлзүүлэх, аль ерөнхий шүүгчийг огцруулах, ерөнхий прокуратурын орлогчийг огцруулах асуудал маш ноцтой ухралт болсон. Гэхдээ өнөөдөр яг үндсэн сэдэв маань энэ биш учраас яг тийшээ бол нэг орохгүй. Түрүүчийн уулзалтаар бид нэр ярьсан. Тэгэхээр одоогийн ярьж байгаа зүйл маань энэ шүүхийн тогтолцооны асуудлаар үндсэн хуулийнхаа суурь зарчимд нийцүүлээд одоо конструктив байдлаар яаж шийдэх боломжтой юм бэ гэдэгт төвлөрж байгаа учраас тэр талаар бүлгүүр ярья. За тэгэхээр шүүхийн шинтгэл бол тасралтгүй явагдаж байгаа процесс. 92 оны үндсэн хууль гарсан, 93 онд шүүхийн тухай хууль гарсан, 2002 онд шүүхийн тухай хууль гарсан, 12 онд шүүхийн багц хууль гарсан. Одоо ихэр янз бүрийн тулгымцаа асуудлууд шийдэх. Тэгэхээр энэ бол ерөөсө тасралтгүй процесс. Тэгэхдээ энэ явцад бид нэр зарим чухал ололтуудаа зарцааж үлдээх ёстой. Тулгамж байгаа асуудлуудаа нөгөө зарчмаа бариад шийдэх ёстой байна. За тэгэхээр энэ шинжилгүүдийн явцад энэ шүүхийн одоо шүүхэд итгэх олон нийтийн итгэл одоо яаж явсан юм бэ гэдэг зүйл бол энэ 2007 оноос 2005 оноос хойшин дээр нь байна материал тийм. Тэрнээс урдах дээр бол ямар байсан бэ гэдэг тийм судалгаа бол жоохон ховорхон. Энэ чиглэлээр бол Сант Марл сан, за Transparency International, за нээлттэй нэгэн форум, хувь судлаачдын олон зүйл байгаа. Түрүүн Бадан Маргачаа менежерийн дурдсан нөгөө Brad White-ийн судалгаанд дээр ишлэгдсэн. 2007 онд бол өсвөл ямар байсан бэ гэхээр ерөөсөө нийт оролцогчдын 28% шүүх асуудлыг шударга шийднэ гэж үзэж ирсэн байхгүй. Тэгээ 85% нь бол энэ хөрөнгө одоо талууд нь хин бэ гэдгийг хардаг. За 75% нь бол хувийн ашиг сонирхол тий албан тушаалын нөлөө мөлөө ордог гэсэн ийм ноцтой зүйл бол байна гэдэг. Одоо энэ бол 2001, 3, 5, 7 оны ийм судалгаа. Тэгэхээр энэ зүйл маань өөрөө энэ шүүхийн багц хуулийг одоо гаргахад одоо нэг одоо үндэслэл болж явсан. За энэс хойш тэгвэл нөхцөл байдал өөрчлөгдсөн үгээ харахад янз бүр одоо Сант Марлын 2010 оны судалгаа 15% байхгүй шүүхэд итгэх. За хөгжлийн хэлгээд байгууллага одоо ерөнхий зөвлөлийн захиалга бас ерөнхий зөвлөлийн судалгааны хүрээлэг бол ингээд 60% татсан байна гэдэг. Ийм өөрөлдөө шүүгчд хэрэгтэй итгэл 60% төрсөн байна гэсэн ийм судалгаанууд байгаа. Гэхдээ энийг хэр бодиттой вэ гэдгийг бид нар харахын тулд яг эднийг шууд харьцуулахаар хэцүү байгаа. Тэгэхээр өөр судалгаа учраас арга зүйн өөр хамарч байгаа бүрээ нөр. Тэгэхээр хамгийн бас нуруу олгож харах нь юу гэхээр Сант Марлын судалгаа байхгүй хүндлэнгийн гэдгээр. За Сант Марлын судалгааг харах юм бол ерөнхийдөө шүүхийн шудраг байдлыг 10 онд нэг 23 бичсэн бол 16 онд 40% болсон ч гэдэг юм. Тэгээ ахис дэвшил бол байна. Гэтэ энэ бол ямар ч улсад бол шүүхийн шудраг байдалд итгэл бол нэг асар одоо бас 50 орчим хүнтэй байх нь түгээмэл. Яг үндсэн хуулийн шүүх мөхн бол бүр 80-80% хүнтэй байдаг л дээ. Тэгэхээр энэ бол ахис дэвшил байгаа юм байна гэж харж байна. Яг тэгээ Сант Марлын судалгаа бол нөгөө шүүхийн шинтгэлийн өмнө хийгдсэн дараа нь хийгдсэн гэж. За ерөнхийдөө бол бас за энийг амжих болчих.
За гэхдээ одоо хэдүүлээ нэг ахаад бусад судалгаануудыг харъя. Transparency International-ийн бол манай авилгын индекс бол ерөнхийдөө одоо нэг огцом сайжирсан байхгүй. Ерөнхийдөө энэ чинь нэг 120 хэдэн улсын тийм хамгийн сүүл мушкал яваад байгаа байхгүй. Тэгэхээр авилгын тал дээр бол ерөөсөө ахиц гарахгүй байгаа. За тэгээд 2006-аас 11 онд бол энэ Сант Марлын сургалгаагаар хамгийн авилгагдсан 5 байгууллагын нэг дандаа шүүх орж ирсэн болов 12-оос 13, 15-аас 18 онд бол шүүх багтаагүй. Гэхдээ 6 долоод яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол бас шүүхтэр жоохон ахиц байна. Гэхдээ энэ бол ерөнхий юу хിവэрэ байна л гэдэг юм харагдаад байна. За энэ өрсөлдөх чадварын индекс шүүхийн хараадс байдал бол юу гэхээр манайх 100, 113 гэж явж байгаа. Тэгээ энэ дээр бол 140 улсаас 110 гэр чинь нэлээд хэцүү. Тэгээ энэ чинь өөрөө бизнес эрхлэгчдээс авсан одоо авдаг гэж ойлгож байна. Тэгэхээр энэ бол өөр бас олон зүйлээс юу харагдж байгаа вэ гэхээр ерөнхийдөө жирийн иргэдтэй холбоотой маргааныг бол шийдэх тал дээр ахиц дэвшил гарсан байна. Ил тод байдал ингээл хүртээмж гэх тийм. Гэтэл бизнесийн одоо маргаан буюу ихээхэн мөнгөтэй холбоотой эсвэл улс төрийн ашиг сонирхол хүндсэн маргаан дээр хараат ус байдал. Энэ бол маш таархан байна гэдэг нэг ерөнхий дүгнэлт бол энийг хэлчих болохоор. За энэ одоо ахаад юугаар харагдж ихээр нөгөө rule of law-гийн индекс байгаа. Тэгэхээр энэ бол яг манайх нэг 120-аас улсын нэг дунд 50-аар явж байгаа. Гэхдээ адил орлоготой улсууд дотроо нэг 30 доогоор дундаж орлоготой 30 ч юм уу байхгүй. Тэгэхээр энийхээ бид нэр хаана явж ихээр нэг 2 3 4-т яваад. Тэгэхээр ерөнхийдөө адил гараараас гарсан улсууд дотроо бол Монгол тийм доор бол биш юм байна. Яг нь одоо Германч үед юм уу, Англич үед юм уу тэр улсуудтай харьцуулбал мэдээж асуудал бол их байна тийм үү. Тэгэхээр багж гисэн одоо ахиц бол байна. Тэгвэл хараад ус байдал ялангуяа тэр одоо олонний анхаарал татсан тэр их мөнгөнд дүнтэй гэдэг юм уу тэр хэрэгүүд дээр бол шүүхийн хараад ус байдал байхгүй байна гэдэг маань одоо энэ ерөнхий судалгаагаар харагдж байгаас гадна зарим нэг кейсүүдээс бид нэр хэлж болно. Бүр ноцтой юмнууд бол сонсогдоод байгаа. За энэ шүүхийн шинтгэлийн талаар бол нээлттэй нийгэм форум бол маш олон судалгаануудыг хийлгэсэн байна. Одоо ихэнх үеийн судалгаа нь бол одоо нүдэнд орж багш амар санаа ихтэмжтэй Red White гэдэг энэ хүмүүсийн юусэн бол энэ шинтгэлээс хойш бол маш олон юм судалгаа хийгдсэн. За тэгээд энэ ерөнхий дүгнэлт бол одоо Германы техникийн хамтын ажиллагааны байгууллага бол дайрч хараанаас гарсан улсуудтай харьцуулахад ер нь одоо ажил дэвшил байна гэсэн. Энэ бол нөгөө одоо World Justice Project-ийн нийлэн төсөлтөө бас нэлээд сөрөг байдлаар үнссэн тийм. Ер нь бол асуудлуудаа шийдэж чадаагүй одоо улс төрийн нөлөө ордог авилгацсан хിവэрэ байна гэдэг нэг ийм зүйлүүд байна. За тэгэхээр олон нийтийн төсөөлөл бол нэг иймэрхүү байдалтай байна гэдгийг бас хэлэх хэрэгтэй. За одоо юу ярих вэ гэхээр энэ ноцтой асуудлууд гараад байгаа шалтгаан нь бол юу гэхээр олон юмтай холбоотой. Уул нь цаг байсан бол бид нэр тэр шүүхийн иргэдийн төлөөлөгчтэй шүүгчийн тусгай санал манал гэсэн яг шүүгчийг хариуцлагатай ил тод байлгах тэр механизмыг ярих хэвээр. Тэр чухал шинтгэлийн юмнууд нь унтсан учраас одоо бид нар тийш орж чадахгүй байна. Уг нь энэ чих олон юмнууд нийлжээж энэ тогтолцоод бүрддэг. Тэгэхээр энэ шүүхийн багц хуулийн маш чухал шинтгэлүүд нь цэцдэр очиод унтсан өөрөө зарим нэг асуудал үүсгэж байгаа. За тэгвэл тэр сэдв биш учраас одоо энэ шүүхийн захиргаан дээр. Тэгэхээр ерөнхий зөвлөлийн талаар ярихаас өмнө бидний шүүхийн захиргаа гэж юу юм бэ гэдэг тухай нэг жоохон яригдах. Тэгэхээр шүүгч бол зүгээр годонд ингээ хуулиа барьж байгаад хэрэг маргаан шийдэхгүй. Шүүгч тэр хэрэг маргаан шийдэхэд одоо нөхцөл бололцоо бүрдсэн байх хэрэгтэй. Байр сав хэрэгтэй, туслах ажилтнууд хэрэгтэй, тийм шүүхийн танхим хэрэгтэй, цалин хангамж хэрэгтэй. За тэр шүүгчийг олж одоо тийм шилж олж сонгон шалгаруулна, томилно тийм. За хариуцлага алдах юм бол хариуцлагын арга хэмжээ авна. Гэх мэтлээ энэ бүх зүйлүүдийг ерөнхийдөө ерөнхий байдлаар шүүхийн захиргаа гэж хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо асуудлуудыг яаж шийдвэрлэж байна гэдгээр нь улс орнуудыг ерөнхийдөө бол шүүхийн захиргааны 3 загвар хувааж байна. Өөрөөр шүүхийн чиглэлийн онцлог яаж боловсруулж, менежмент зохион байгуулалтыг яаж хийж, шүүхийн төслийг яаж хийж, шүүгчийн сонгон шалгуулалтыг яаж хийж, шүүгчийн мэргэжлүүл ажиллагааг яаж хийж, сахилгын арга хэмжээ яаж авч хийж, энэ шиг үүргүүдийг хэрэгжүүлж байгаа байдлаар нь 3 хувааж. Хойд Европ гэдэг за
загвар болоод юу гэдэг ерөнхийдөө энэ чиглэлүүдийн 3 тусдаа институт хувааж одоо хэрэгжүүлдэг. Шүүхийн зөвлөл нь бол илүү менежмент бодлогын асуудал хэрэг сонгон шалгалтын тусдаа хороо шийдэх. Сахилгын асуудлыг бас тусдаа байгуулж байна. За өмнөд Европ загвар нь бол ерөнхийдөө 2 болсон. Шүүхийн зөвлөл нь сонгон шалгал одоо албан тушаал дэвшүүлж томилуулах болон сахилгын арга хэмжээ авах. Бусад зүйлүүдээр хууль зүйн яам шийддэг. За энэ Герман зэрэг улсууд бол юу гэхээр хууль зүйн яам голлдог. Тэгэхээр шүүхийн одоо хариуцлагын асуудлыг тусдаа шүүхээр шийддэг нэг ийм тогтолцоо. Ерөнхийдөө бол эндээс бол бид нар ямар дүгнэлт хийж болох вэ гэхээр энэ сонгодог загвараар бол энэ шүүхийн захиргааны эрх мэдлийг бүгднгийн төвлөрүүлж өгдөг юм байна. Дандаа хуваарлдаг юм байна гэж. Тэгэхээр шүүхийн захиргааны энэ олон янзын чиг үүргүүдийг хэдий чинээ төвлөрүүлэн төдий хэмжээгээр шүүгчийн хараа тус байдал аюулд ордог. Шүүгчийн хариуцлагатай байдал бол алдагддаг. Ерөнхий зүй тогтол байгаа нь юу гэхээр одоо янз бүрийн индексүүдээр бид нар харж байна. Шүүхийн эрх мэдлийг төвлөрүүлэх тусмаас шүүхийн хараа тус байдалтай нөгөө хууль дээдлэх ёсны үзүүлэлтүүд дандаа буурсан байхгүй. Жишээлх юм бол энэ Латин Америкийн улсууд те за энэ Унгар, Словак гэдэг ингээд пост коммунист улсууд шүүхийн зөвлөлөө байгуулсан баахан эрх мэдэл өгсөн. Нөгөө эрх мэдлийн шүүгчийн хараа тус байдлыг хамгаалах биш тийшээ халтдаг зүйл болсон. Тэр нь улс төрчид нэг бол тэрийг ашиглаж халтна. Эсвэл тэр одоо дээд шүүхийн шүүгчд нь тэрийг эзэлж авч байгаад бас явцуу сонирхлоор ханддаг ийм байдал байна. Тэгэхээр энэ хойд бол өмнөд Европ бол юу гэхээр илүү хуваарлж өгч байгаа байхгүй. Хамгийн сайн үзүүлэлттэй улсууд хойд Европ. Тэгэхээр хойд Европыг харахад маш сайн хуваарлж өгсөн. Өөр институтуудад бие даалгаж хэрэгжүүлж байгаа ийм зүйл байна. Тэгэхээр бид нэр цаашдаа бол одоо ерөнхийдөө энэ шүүхийн захиргааны эрх мэдлийг аль болох задлж бие биенээс хамааралгүй бие даасан институтуудад өгчөөж энэ маань уруулаар ашиглагдах тэр эслийг багасгана. Тэгэхээр эрх мэдлийн хуваарлт гэдэг бол хууль тогтоох үүсдэг шүүх гэдгээс гадна энэ дэд хуваарлтуудыг бас маш сайн хийж явах хэрэгтэй байна гэдэг эндээс харагдаж байна. За бүрэлдэхүүний шүүхийн зөвлөл гэдэг ерөнхийдөө шүүхийн захиргааны гол ажлыг хариуцдаг ийм институт бол маш олон газар ажиллаж байгаа. За энэ бүрэлдэхүүн өөрөө яаж хинээс бүрдэж ийн, яаж томилж ийн, ямар эрх мэдэлтэй байна гэдгээс хамаараа шүүгчийн хараа тус бол хариуцлагатай шууд нөлөөлдөг. Тэгэхээр гол зорилго нь бол нэг талаас шүүгчийн хараа тус байдал маш чухал. Яагаад шүүгч хараа тус байх нь чухал юм бэ гэхээр шүүгч бидний аливаа маргаан болвол хүний амьдралын маш чухал зүйл маргаан дөрөхөөр шүүхтэр очдог. Шүүх бол тэрийг нотлох баримт болон хуулийн үндслийг нь харж агаад хамгийн сайн жин дарж байгаа талд нь шийдэх хэрэгтэй. Энд өөр бусад улс төрийн ч гэдэг юм уу, эдийн засгийн ч юм уу янз бүрийн зөв бус нөлөө орж болох. Тэгэхээр энэ шүүхийн хараа тус байдлын хамгийн гол зорилго чинь тэр хуулиар шударга ёсыг тогтоох тухайн тохиолдол. Тэг хамгийн үндсэлтэй шийдвэр гаргах. Тэгэхээр тэрэнд бол хараа тус байдал зайлшгүй. Хараа тус байдал байхгүй бол тэнцээ шударга ёсны тухай ойлголт байхгүй, хариуцлагын тухай ойлголт. Нөгөө талаар хараа тус байдал гэдэг маань өөрөө хариуцлагагүй байдлыг хаацаалах ийм зорилгыг агуулж болохгүй. Энэ хоёрын одоо жин банкыг тааруулах балансыг олох хэрэгтэй. За ингэж балансыг олохын тулд бол яах вэ гэхээр одоо баланс алдагдсан жишээ байна. Жишээлбэл энэ шүүхийн зөвлөлийг дийлэнх олохын шүүгчдэд өгөөд их эрх мэдэл өгсөн газруудад бол яаж юм хэрэг нөгөө хариуцлагатай байдал нь алдагдаад байна. Corporate interest буюу шүүгчдийн явцсан ашиг сонирхлыг энэ шүүхийн зөвлөл хамгаалдаг болж ирсэн. Маш олон судалгаа хийж. Одоо жишээлбэл Испанд 85 он хүртэл бол шүүгчнэр олонх байдаг, өөрсдөө сонгогддог тийм. Тэгээ ингээд шүүгчнэр бүгдийг мэддэг. Францаас тийм байсан. Тэгээд Италиас шүүмж хийж байгаа. Пост коммунист улсууд. Өөрөөр хэлбэл нөгөө хариуцлага гэдэг юм хаягдсан. Шүүгчийнхаа явцсан ашиг сонирхлыг хамгаалдаг ийм юм руу орцсон гэсэн жишээ. Шүүгчийнх нь тоог хэд зөөрүүлэх юм бол энэ маань шүүгчийн хараа тус байдал руу халтах юм хэрэгтэй. Одоо жишээ нь Албан байна, өөр улсууд дээр Венецийн комисс эдгээс өгчсэн зөвлөмж бол энэ дээр байж байгаа. За тэгэхээр яаж балансыг нь олох вэ гэдэг асуудал. За балансыг нь олох дээр одоо зүгээр миний хувьд дэмждэг нэг бол энэ яг шүүхийн тэгш тоодоо байгаад шүүхийн болон шүүхийн бус төлөвлөлтийг тэнцүү болгох юм бол нэлээд бас боломжтой хувилбар гэж бол харж байна. За тэгэхээр энэ чинь Монгол бол сүүл шинжилгээг нэг авсан. Словак, Бельги гэдэг улсууд чинь ийм юу байна. За гэхдээ энэ бол яг үгээр одоо чинь яг 50-50 болчихоор шийдвэр яаж гарах вэ гэхээр 50-д нэмэх нэгээр байна. Тэгэхээр шүүгчнэр заавал нэг шүүгч тэр нөгөө шүүгч бус гишүүнтэй санал мэдээ шийдвэр гаргах тийм. Тэгэхээр шүүгчийн хараа тус байдлаар халтах аюул нь бол нэлээд буурч. За хоёр дахь баланс хангаж байгаа зүйл бол юу вэ гэхээр олонхон шүүгч байдаг. Тэ нэг 51%, 50-аас 60% ч юм уу тийм.
Тэгэхдээ дараагийн шүүгч биш гишүүнээр сонгох хэрэгтэй. Тэгж баланслах. Нэг арга тийм. За нөгөөх нь бол Испани хэд ихтэй бас жоохон шүүгчтэй. Шүүгч гишүүд олон хоёр гэхдээ шүүгч гишүүдийн парламентаас сонгодог байя гэдэг тийм. Энэ бол нэг улс төрчсөн гэж шүүгчлэгдэж байгаа. За шүүгч гишүүд нь олон биш юм улсууд байдаг. Норвег байна, Франц байна тийм. Тэгэхээр тэгтээ бол яг шүүхийн энэ зөвлөлийн бүрэлдэхүүн ямар байх вэ гэдэгт нэгдсэн юм загвар байхгүй. Тэгэхээр тухайн улсынхаа нөхцөлөд тохируулаад бид нар өөрсдөө яг тохисон юмаа сонгох хэрэгтэй. За нийтлэг юм бол заавал 10-аас дээш гишүүнтэй. Ягаад тэгэхээр энэ маань хэд зөөхөн гишүүн шийдэхгүй төлөөллийг хангах, шийдвэрийн чанарыг хангах, зөв бус нөлөө оруулах эсрэг барсан үгдээс ер нь бол 10-аас дээш байна. Тэгэхээр түрүүн чи ихтгэл дээр гарсан манад одоо бүр 2 хүн шийддэг болчиход шүү дээ Монгол улсын шүүхийн асуудлыг тийм. За шүүхийн цаашаа бол шүүгч биш гишүүдийг харьцаа явах гэхээр ядаж шүүгч гишүүд бол 50-аас доошоо хүртэл бууруулж болохгүй. Доотлол нь 50% болох ёстой. Эсвэл нэг 50-аас жоохон гарам байх ёстой. Энэ бол зарчим. Одоо сайн туршлага. Хэрвээ энийг л алдах юм бол шүүгч хараад зүйлийг бид нар одоо баяртайг явуулсан гэх. Нөгөө талаа шүүгч бус гишүүд гэдэгт бол ерөнхийдөө балансыг хангах хэрэгтэй гэдэг байхгүй юу? За энэ дээр бол маш олон улсуудад одоо хууль зүйн одоо их сургуулийн профессор байх хэрэгтэй. Бас практикаар ажилласан хөлж байх хэрэгтэй. За зарим газар яг иргэний нийгмийн төлөөлөлч байд юм уу? Иймэрхүү субъектүүдийг нэмсэн тохиолдол бол байж. За дараагийн бол дотроосоо сонгох хараад байдлын баталгаа гэсэн. Нэг энэ бол маш олон зүйл дээр ингээд тогтоогдсон сайн туршлага гэж хэлж байна. За парламентаас ер нь бол шүүгч биш гишүүдийн парламентаас томилох нь бол ерөнхийдөө бас байж болно гэж үзэж байна. Ягаад тэгэхээр энэ бол ард түмнээс нэг мандат авах хэрэгтэй. Легитим шинжил бүрдэх хэрэгтэй. Тэгэхээр шүүгч чинь ерөнхийдөө бидний амьдралын асуудлыг шийдэж штэ. Тэгэхээр парламент сонгож болно. Гэхдээ парламентын нийт гишүүдийн 3/2-оос дээш хуваар сонгох хэрэгтэй гэсэн ийм хатуу зарчим өгч. Парламент тэр өгж байгаа бол. Ягаад тэгэхээр ердөө олох буюу хуралдаан сууж байгаа гишүүдийн олохоор сонгоод өгөөд ирэх барьж байгаа намд өөрийнхөө хүнээ хийж штэ. Тэгэхээр балаас харах үүдээс яг үгүй цөөнх олох зөвшөлдөж харилцан хүлээлцүүлэгдсэн хүн гарахын тулд заавал 3/2 юм уу 5/3 ч гэдэг юм уу те ийм өндөр босго тавьж одоо томилгоо хийх юм чинь. За ерөнхий прокурор ер нь оруулж болохгүй гэдэг юм явж. Ягаад гэвэл прокурор ч маргааны нэг тал босоо өдөрцөлтэй учраас өөрийнх нь ялж оруулсан хэргийг хийдэггүй шүүгчдэр янз бүрийн сүрэг юм гарах хэрэгтэй учраас гэсэн. Иймэрхүү сайн туршлагууд бол байна. За манай Монголын хувьд бол яаж явж ирсэн бэ гэхээр энэ шүүхийн эрдэнэ зөвлөлийн бүтэц бүрэлдэхүүн ингээд одоо 3 удаа өөрчлөгдөж одоо 4-р өөрчлөгдөж байгаа. Маш олон янзаар ингээд өөрчлөгдөж явж. За тэгэхээр одоогийн энэ шүүхийн эрхийн зөвлөлтөй холбоотой хуулийн зохицуулалт маш сайн талууд байгаа. Энийг бид нар хадгалах хэрэгтэй. Нэг нь бол шүүхийн эрх мэдлийн нэг өгөөгүй дээд шүүхээс тусгаарлуулсан. Ер нь бол 2012 онд бүгдээрээ дээд шүүхийг хяналтагдсан байхгүй. Дээд шүүх энийгээр одоо даалгавар өгдөг тийм. Тэгээ энээс салсан явдал бол маш чухал. Гэхдээ энэ бол бие даасан загвар гэж хэлдэг байгаа. За орон тооны гишүүд бас бий болсон бол энэ өөрөө маш сайн одоо ажлын чанар гэдэг. Тал талын төлөөлөл бүрдүүлсэн. Хууль зүйн яам, бодлогын яам, хуульчдын холбоо шүүхийн төлөөлөл орох үнцийг тавьсан бол бас чухал. Энэ балансыг бид нар авч явах хэрэгтэй. Шүүхийн эрхийн зөвлөлтийг бүрийн наривчилж хуульчилсан чинь бас агт дэвшил байгаа. За энэ судалгаа, сургалт, ил тод байдал дээр бол нэлээд олон юм зүйлүүд байгаа. За тэгвэл асуудал бол юу гэхээр манай шүүхийн эрхийн зөвлөлтөөр их мэдл маш их төвлөрсөн байна. Ерөнхийдөө шүүгч хэн болох вэ гэдэг шийдэж чинь, хэнийг дээшээ томилох вэ гэдэг шийдэж чинь, менежмент зохион байгуулалтын хамгийн юм шийдэж чинь. Дээрээс нь ёс зүйн хорооны ажил руу ордог. Шүүхийн ёс зүйн хорооны шийдвэр бол одоо чи огцруулах шийдвэр заавал ерөнхий зөвлөлтөөр тавьж, ерөнхий зөвлөлт хацаач. За эсвэл одоо шүүгч одоо бүр боддод баримттай юу гэхээр шүүгч ингээ авилга авсан асуудал ягаад бүрийн эрхийн төлөвлөлтөд ерөнхий зөвлөлт төлөвлөдөг. Тийм үү? Эсвэл одоо ерөнхий зөвлөлт шүүгч давхар хааж одоо хоригдсан ажил хийсэн үгүй гэдэг маргааныг шийдэх юм уу. Тэгэхээр манай ерөнхий зөвлөлт нөгөө нэг сайн туршлагатай зөрөөд өгөх эрх мэдэл нь өөрөө маш их төвлөрсөн. За энэ 15 гишүүн гэдэг бол маш том асуудал байгаа. За энэ гишүүдийн шалгуур харьцааг зааж өгөхгүй бол болохгүй. Ерөнхийдөө манайх ч одоо баг 5 гишүүний 3-аас 4 шүүхийн төлөөлөл болчих гээд байхгүй. Тэр чигээр. Ягаад гэхээр хуульчдын холбооны нэг төлөөллийг шүүгчдийн хороо гаргачихсан. Тэгэхээр нөгөө нэг яг хараа тус байдал талдаа сайжирч болох боловч хариуцлахгүй байдал чи саяны жишээнүүд дээр алдагдж байгаа нь бол хит олон шүүгчийн нөлөө бас байна уу гэдэг. Гэхдээ улс төрийн бол бас энэ жаа. За энэ тэр шүүгүүдээс нийт дэвшигчийг гаргаж байгаа сонгуул бол маш ноцтой явж одоо ил санд манд хураасан гэдэг юм байна. За бүгднийг ерөнхийлөгч томилдог. Энэ бол маш ноцтой зүйл.
За ингээд шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүний ёс зүйс ашиглахын асуудлыг зохицуулсан байхгүй. За эднийг шийдэх талаар одоо 3 янзын хувилбар гарцсан явж байгаа. За эхнийх нь Нямбатар гишүүний төсөл. За Нямбатар гишүүн бол одоо гишүүний төслийг сайн таалнууд юу гэхээр ямар ч байсан гишүүдийн тоог нь өсгөё гэсэн юм байна. А муу тал нь юу вэ гэхээр 15 гишүүнтэй мөрөстэй ингэж 3хан шүүхийн төлбөр 5-ны 1. Тэгээ энэ бол хэрвээ энэ чигээр батлагдах юм бол шүүхийн хараа төсөл байхгүй болно. За хоёрдугаар дийний асуудал баахан дарга нарыг зөв болчих. Энд тийм гэдэг. Тэгэхээр энд тийм одоо зарим хүмүүс хоцлоо дарга нарын набор гэж хэлээд байгаа юм л дээ. Тэгэхээр ер нь бол усууд эндээс татгалзаж байгаа. Одоо чинь ерөнхий прокурор орж болохгүй. Ерөнхий прокурор орчих бол маш сөргөлтэй. Тэгэхээр энэ чинь өөрөө одоо чи ерөнхий хурал бол энэ чинь ус төрчд орж ирж шүү дээ. Өмнө ийм юм бид нар хэрэгжижсэн. Тэгэхээр ерөнхийдөө тэр тоог нь өсгөж байгаа сайн боловч энэ бол бүрэлдэхүүний хувьд нөгөө олон улсын сайн туршлагыг харгалзаж чадаагүй байна л гэдэг л тийм л юм бол товчхондоо одоо хэлж болно. За хоёр дахь нь бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн нодлонгийн төсөл байгаа. Энэ дээр одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт чи одоо 2 жил 3 жил хийцэж тийм үү. Тэр нодлонгийн хувьд дээр бол 11 гишүүнтэй байна. За 5 6-гийн хацаатай 6 шүүгч байна. За 5 нь бол шүүгч биш гишүүн байна. За энэ 3-ыг нь усыг бол 2-ыг нь хийж тавьдаг. Ийм төсөл бол нодлон 6 сарын явж байгаа юм усыг сагдсан. За энэ 3-ыг усыг бол тэр ердөө олоход томилгоор ердөө парламентын олоход өөрийнхөө хүмүүсээ тавьдаг юм орох байсан. За дараагийн бол шүүгч биш гишүүнээс сонгоё гэдэг. Энэ бол бас олон улсын сайн туршлага орсон юм байна. Өөрөөр хэлбэл баланс хангах үүднээс нэгээр илүү шүүгчд гишүүний тоо байгаа бол дараагийн шүүгч биш гишүүн байна гэдэг. Энэ бол бас олон улсын сайн туршлагыг харгалзсан юм байна. Гэхдээ энэ төсөл бол өөрчлөгдөд 4 сарын 4-ний хувилбар бол одоо улсын хурлын сайт дээр тавигдсан байна. За энэ бол яаж өөрчлөгдсөн дээр энэ бол саяын нодлонгийн төслийн зарим нэг юм жоохон одоо зассан юу гэхээр энэ чинь ерөнхийлөгчийн оролцоо байгаа. Ерөнхийлөгч бүх шүүгчийг угаасаа томилж байгаа. Дахиад ерөнхийлөгчийг ийшээ оруулах зөв үгүй гэдэг нэг тийм асуудал гарч ирж байна. Дээрээс нь улсын хурл ердөө олохоор тухайн ил барьж байгаа нам шийддэг байх үгүй. Ийм л хоёр асуудал байсан. Тэгээ одоогийн төсөл бол энийг шийдэхийг зорьсон. Ерөнхийдөө 50-50% байна. 5 шүүгч биш байна. Гэхдээ 6 гишүүний саналаа шийдвэр гаргав. Тэгэхээр энэ шүүгчийн хараа тус байдлаар халдах юмнаас нэг чинь нөгөө талаас хариуцлагатай байдал хэд алдагдахаас хэлж байна. За тийм бол шүүгч биш 5 гишүүн нь бол өөрөө хууль зүйн бишгэлтэй нэлээд 10-аас доош хүн байна гэ. Энийг 3-2-оос доош саналаар томилж явдаг гэсэн шүү дээ. Тэгээ энэ олох цөөнх хоёр одоо аль аль нь хүлээн зөв. Үнэхээр хүлээн зөвдөггүй нэг төвчрөө цөөнх болоход ерөөхдөө томилдогдгүй юм орж. Энэ бол олон улсын сайн туршлагыг тусгацсан байгаа. За 3 шатны шүүх тус бүрээс хүмүүс гарч ирж байгаа. 5 шүүгч бол тийм. Анхан шатны шүүгээс 3 гарч ирж байгаа. За энэ бол маш сайн. За дараагийн дотроос байгаа. Тэгээ нийт гишүүдийн олонхын саналаар асуудлыг шийднэ гэсэн. Тэгэхээр одоогийн энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл бол ерөөхдөө одоо энэ олон улсын туршлагаас харах юм бол бас хамгийн сайн хувилбаруудын нэг бол одоогор тусгацсан байна. Хэрвээ яг энэ чигээр батлагдвал. За одоо шүүгчийн сахилах руу оръё. Тэгэхээр шүүгчийн одоо хариуцлага ёс зүй гэсэн юм байна. Тэгэхээр шүүгч нар бидний амьдралын хамгийн чухал юмнууд шийдэж байгаа байхгүй. Одоо эрх чөлөөг алдахгүй, өмч хөрөнгөө алдахгүй тий. Эсвэл одоо гинт хэрэгтэн болох уу, яах уу ч гэдэг юм уу тий. Гэх мэтлэн тэгэхээр хүмүүс бол амьдралын чухал юм бол шийдэгдэхгүй байгаа учраас шүүгтэр маргаад яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энийг эцэслэн шийдэх газар шүүгч. Энийг хараа тусаа шийдэх ёстой. Тэгэхээр энийг зөв шударга шийдэх ёстой. Тийм учраас шүүгчид бол төрийн бусад албан тушаалтнаас илүү хамгийн өндөр ёс зүйн стандарт шаардлагыг тавьдаг. Энэ бол жирийн хүний хувьд биелүүлэхэд бараг хэцүү, маш хэцүү тийм стандартыг шүүгчнэр тавиад тэрийг мөрдөх ёстой гэдэг. Тэр ёс зүйн стандартыг ноцтой зөрчсөн хэсэг асуудлыг шударгаар шийдэж яг одоо ноцтой зөрчсөн бол заавал хариуцлага тооцох ёстой. Бас хилмигдүүлжтэй хараа тус байдалд нь халдахгүй байх ёстой. Тэгэхээр энэ бол академийн шүүгчид хариуцлага тооцдог цахилгаан тогтолцоо бол ерөнхийдөө хариуцлах зайлшгүй байна. Хараа тус байдалд нь халдахгүй байх гэсэн. Энэ хоёр зарчмын балансыг нь олох ёстой. За энэ дээр бол түрүүчийн бидний бас ярьсан зүйлээр ерөнхийдөө шүүхийн зөвлөлтийн шүүгчийн сахилах хариуцлагатай холбоотой юм шүүхийн ерөнхий зөвлөлт бол өгч болохгүй гэдэг юм байна. Аль болох салах ёстой. Тэгэхээр манай бол ерөнхийдөө шүүхийн ёс зүйн хороо, сахилгын хороо гэдэг хороодор ингээд салах орлууд хийсэн боловч шүүхийн ерөнхий зөвлөлтөөс бүрэн салж чадахгүй байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол салах ёстой гэдэг ийм зүйл бол байна тийм.
За тэгээд энэ бүрэлдэхүүн нь өөрөө ямар байх вэ гэдгээс бас саяын хоёр зарчим яаж хэрэгжих вэ гэдгээр хамаарна. За шүүгч биш гишүүдээс ерөнхийдөө олонхын бүрдүүлэх нь зохистой. Яг тэгэхээр тэрийг шалгахад бол хөндлөнгөөс бүх юмыг нь гаргаж тавих үнэлнэ. За тэгэхээр энэ бол хариуцлагатай байдлыг хангахад маш хийхгүй даан шүүгчнэр юм уу олонхон шүүгч болоод тэгэхээр нэг шүүгчийн хаацаадаг юм болчих. Эний эрсдэл нь юу вэ гэхээр хэрвээ энэ маань эзлэгдээд энэ шүүгчин төөнх бүрэлдэхүүнээ шийдэгч юм бол шүүгчийн хараад зөвлөөр халт гаяг үүсдэг учраас заавал шүүгийг хяналтад оруулдаг. Ийм нөхцөл. Балансыг хангах. Тэгэхээр ерөнхийдөө бол дээд шүүхээр гомц гаргаж тэр одоо шүүгийн ёс зүйн асуудлыг шийдсэн шүүгч гишүүд цөөнх тэр бүрэлдэхүүний юм бол шийдэх хэрэгтэй. За энэ бол Америкийн маш олон мужууд байгаа. Америкчин бол өөрөө юу гэхээр нөгөө мужийнхаа төвшөнд маш олон шийтгэл туршилтуудыг хийсэн учраас нэлээд олон тийм инновац гэж хэлэх зүйлүүд хийж гарсан. Ерөнхийдөө бүрэлдэхүүн Израиль гэдэг 3-1 шүүгч, 3-1 хөлж, 3-1 эмээх хүндтэй иргэн гэж бүрдүүлж байгаа. Гэхдээ дээд шүүхийн хяналттай тийм. За Франц, Швед, Чех гэдэг ингээд байж байна. За манай Монгол улсад бол энэ ахаа шүүгчийн ёс зүйг яаж хийх вэ гэхээр одоо ингээд 3 янзын юм бид нар туршилсан. Одоо 4 дэх рүү орох гэж байна. За эхнийх нь бол дан шүүгчнэр шийддэг гэсэн. За энэ тогтцоо одоо нөгөө тайлгаач бямбаа шүүгчийн одоо мань хүн чинь нөгөө докторийн ажлаар бичсэн шүү дээ. Тэгээ мань хүний яг бичсэн дээр нь маш чухал дүгнэлтний үгээр юусэн энэ дан шүүгчдэр бүрдсэн сахилгын хороо шүүгч хариуцлага тооцож чадхаа болж хичээд идэх юм байна. Тухайн үед хэлчихсэн. Тэгээ 2002 оноос бол хүнсэнгийн бүрэлдэхүүн юм орж ирсэн. А энэ эрсдэл нь юу байсан бэ? Шүүгээр хянагддаггүй байсан учраас харах зүйл рүү халтах эрсдэлтэй болсон. А 13 оноос хойш яасан бэ? Хүнсэнгийн бүрэлдэхүүнийг хадгалсан. Гэхдээ шүүх рүү гомц гарах юм нээж өгсөн учраас бас хайцангуй зөв чиглэл рүүгээ явж байгаа. За гэхдээ энэ дээр бол шүүхийн ерөнхий зөвлөлтийг за энэ дээр дэлхийдээ таасан юу вэ гэхээр ерөнхийдөө бол хайцангуй бие даг тал руу явж 2002 оны тэр хүнсэнгийн бүрэлдэхүүн гэсэн сайн туршлагыг хадгалж байгаа. За анх удаа энэ шүүхийн ёс зүйн бүх тогтоолуудаа вебсайт дээр тавьдаг эмэгтгэл болгож хийгддэг болсон. За тэгэхээр энэ зөв шийдэж буруу шийдэж гэдэг бүгдийг нь одоо шүүх бэлтгэх боломжтой. Дээрээс нь шүүхийн шийдвэрүүдийг бас эмгэгддэг болж байна. Хорооны шийдвэрийг хянсан. За тэгээд энэ бол хороо бас яг уу зарим дээр үндэслэл нь маш бага бичигдсэн байгаа. Зарим чухал маргаан дээр бүр 20 хүртэл хуудас үндэслэл бичиг оруулж хийж байгаа. Өөрөлдвөл яг ямар үндэслэлээр яагаад бас зүгтж вэ? Тэгэхээр тэрийг та бүхэн тэр хэлхүүдээс харж болно. Энэ өмнө нь бол ийм юм байгаад маш товчхон бичдэг. Эсвэл тэр шийдвэр нь хаалттай. Одоо жишээ 13 оноос өмнөх тэр сахилгын хороотой шийдвэр олдохгүй, архив л олохгүй байх. За тэгээд 3 гишүүн шийддэг болчихоо сахилгын шийддэг болсон сахилгын хэрэг үүсэх хэсгийг. Ийм дэвшилттэй юмнууд бол байгаа. За статистик юу байна вэ гэхээр ерөнхийдөө бол энэ сүүлийн 1 2 3 4 5 жилийн статистик байна. За ерөнхийдөө 15 шүүгч сахилгын арга хэмжээ авсан. 2 шүүгчийг огцруулсан. За нэлээд олон шүүгчнээс талин бууруулсан. Тэгээ нэлээд олонт нь одоо миний юуны доотлын нэг юм гарах байв. Энэ доороо нэг юм байв. Өөрөлдөл ёс зүйн хороо чинь ерөөхдөө чи яагаад гарахгүй 60 хэдэн шүүгч сахилгын арга хэмжээ аваад тэгээ шүүгээр хянагдаад нэлээд олон нь бол бас хэрэгсэхгүй болсон юм байна. За тэр хэрэгсэхгүй болсон дотор бас хорооны бүрэн сайн шийдээгүй асуудлууд бас байгаа. Зөв зүйтэй. Одоо хүчингөө болсон зүйтэй гэж магадгүй. А гэхдээ бас илэрхий шүүгчийн ёс зүйг ноцтой зөрчсөн юмыг бас хаацаалж өнгөрөөсөн юм байна. Жишээлбэл 6 сар гэдэг хөнгөлц хугацаа шүүгчнэр өөрсдөө ёс зүйн дүрмэндээ оруулаад 6 сар нь өнгөрөнгөт ямар ч ноцтой зөрчилтөөр хариуцлага тооцохгүй гэдэг юм байгаа юм. Инээс болоод одоо шүүгчийн шийдэж байгаа хэргийн одоо нэг талынх нь гэр бүлийн хүний шүүгчид цүнхтэй юм оруулж өгч байгаа камерын бичлэг байгаа хэрэг дээр хөнгөлц хугацаа өнгөрсөн гэдэг хариуцлага тооцоо. Авилга өгж үг гэдгийг шалгаад даатайгаа 2 жил шалгаад авилга нь тогтоогдог. Ёс зүйн байна гээ хороо шийдэж наа чи 6 сарын хөнгөлц хугацаа өнгөрсөн байна. Тэгэхээр иймэрхүү юмнууд бол байгаа. Энийг яаж засах вэ гэдэг талаар бол олон янзын одоо санал судалгаанууд байгаа. За энэ шүүхийн ерхий зөвлөлд бол оролцдог нэг зүйл нь хിവэрэ байгаа гэдэг хэлсэн тийм. За тэгэхээр энийг одоо бүрэлдэхүүн яаж байгаа юм бэ гэхээр 3 жилээр дахин томилдог зэрэг заасан ерхийдөө гишүүний шаардлага гэж тодорхой заагаагүй зэрэг гэсэн учраас хинж орж болохоор болцсон. За тэгээ энэ бол ерхийдөө идэвхтэй гарсан шүүгчнэр маш их авах юм хандлага бол байгаа. Гэхдээ бол тэр хүмүүсийн төлөөлөл байх юм зүйлээ. Гэхдээ зохистой баланс нь хангагдахгүй болохгүй гэсэн юм байгаа.
За тэгээд цаашаа хийх юм бол үгүй гишүүн тавигдах шаардлагыг тодорхой болгох ёстой. Харьцааг нь баланслуулах ёстой. Шүүхийн төлөө, шүүхийн биш төлөө, иргэдийн төлөө нийт дэвшүүлэх процессыг сайжруулах ёстой. Ёс зүйг нь бас зохицуулах ёстой гэсэн юм байна. За одоо энэтэй холбоотой ерөнхийдөө 3 юм хуулийн төсөл дээр ямар саналууд орсон бэ? За ерөнхийдөө хамгийн газрын даргын одоо тушаалаар бол одоо 3 ажлын хэсэг байгуулагдсан. За энэ дээр бол яг энэ тулгамдж байгаа юмнуудыг шийдэх тийм конструктив саналууд бол одоогийн төсөлд бол ажлын хэсэг гаргацсан явж байгаа. Гэхдээ цаашаа ямар төсөл өргөн байхыг нь бид нар мэдэхгүй шүү дээ. За одоогоор бол яг нөгөө шүүхийн ёс зүйн орны бүх гишүүнүүд чинь бас ерөнхийдөө томилж байгаа шүү дээ. За тэр бол ерөнхийдөө энэ томилгоос татгалзъя гэдэг байр суурь бол энэ ажлын хэсэгт дэмжигдээгүй. Гэхдээ ямар ч байсан батламжлъя гэдэг юм байна. Гэхдээ татгалзах юм бол заавал хууль заасан тодорхой шаардлагыг хангаагүй гэдэг үндслэлээр хийх ёстой. Хуульд гишүүн тавьж байгаа шаардлагыг нэлээд тодруулах юм төсөл юм чинь. Тэгээд 3-1 нь одоо шүүгчийн ажлын туршлагатай хуульч байна. 3-1 нь шүүгчийн ажиллаагүй өөр одоо өнгөрч мөнгөлөгчтэй хуулийн зөвлөлийн туршлагатай хуульч байна. 3-1 нь эрдэмтэн байна гэдэг. Энэ балансын юм бол орцсон явж байгаа. За Нямбатар гишүүний төсөлд бол бас энэ хэсэг нь бол бас дайггүй. Нямбатар гишүүний төсөл дотор юу явж ирэхээр ёс зүйн хорооны хуульчтай холбоо шүүх одоо хууль зүйн ямаас нийт дэвшүүлж ерөнхийлөгч томилдог. Ерөнхийлөгч томилдгийг хасъя гэдэг юм явж байгаа. Тэгэхээр энэ бол маш зөв зүйтэй төсөл байна. Энийг бол одоо судлаачийн дэмжиж байгаа өмнө гарсан одоо судалгааны дүн ч гэсэн ерөнхийлөгч томилдог ер нь бүрэн болох ёстой. Энэ үндсүүлээр олгодоогүй ирэх мэтлэг байхгүй юу? Тэгэхээр ийм юм байна. За одоо 3-т нь ямар хөлбөр вэ гэхээр энэ би одоогийн бүрдэж 2012 сарын 4 сарын 4-ний төсөл шүү. Энэ ойлгомжтой биш. Шинээр болж. За энэ дээр шүүгчийн хариуцлагын зөвлөл гэж үндсүүлээр байгуулъя гэдэг ийм зүйл бол орж ирж байгаа. За энэ бол бас байж болох хөлбөр. Ягаад тэгэхээр нөгөө шүүхийн ерхий зөвлөлийн ингээ 20 30 жилийн байхад шүүгчийн хариуцлагын юм руу ингээ дандаа орж явсан байхгүй. Маш их мэдл төвлөрсөн. Тэгээ энийг нэг мөсөн бид нар салах хэрэгтэй. Тэгээ тэр салах юмаа үндсэн хуулиар хийж өгсөн. Уг нь бол эцсийн 2 3 шийдвэр байгаа салах хэрэгтэй. Шүүхийн ерхий зөвлөл шүүгчийн хариуцлага тооцдог юм руу орж болохгүй гэдэг 2 3 шийдвэр байсаар байтал хууль тогтоогч дандаа оруулж батлаад байдаг. Ерхий зөвлөл бас орох маш дуртай. Тэгэхээр үндсэн хууль руу ороход бол гингүй. Тэгэхээр энэ шүүгчийн хариуцлагын зөвлөл юу гэхээр шүүгчид тэр хууль заасан үндэслэл журмаар шүүгчийн бүрийн эрхийг төдөлгөжүүлэх чөлөөлөх огцруулах шийтгэл ногдуулах. Ерөнхийдөө тэр хариуцлага тооцох юмыг бие даагаад хэрэгжүүлэх юм орж байгаа. За энэ бол 9 гишүүнээс бүрдэн 6 жил дээр нэг удаа томилно гэдэг нь ийм залт байгаа. Нэг удаа томилж байгаа нь бас хараадах байдлыг хангах чиглэсэн ийм бусад улсуудын сайн туршлага. За тэгээд цаашаа яаж томилдох вэ гэхээр энэ бол 3-1 нэр хүндтэй иргэд байна. 3-1 нь одоо мэрэгчлэр 10-аас доош хүчтэй ажилласан нэр хүндтэй иргэдэд байна. Уг нь хуулийн профессорууд байх ёстой гэж олон улсын маш олон юм байна. Гэтэ яг тэгэхээр жоохон явцурч чинь эрдэмтэн юм орсон. За 3-1 нь бол одоо шүүхийн төлөөлөл байна гэдэг юм. За тэгээд тэр шүүгч биш 6 гишүүнийг улсын хурлд томилж байгаа. Ахаад 3-2-ын саналаар томилж байгаа. 3-2-ын саналаар. За би нэг чухал юм хэлхээ марч. Одоо энэ 4 сарын 4-ний энэ үндсүүлийн төсөл дээр ерхий зөвлөлийн гишүүд шүүгчийн хариуцлагын хорооны гишүүдийг улсын хурлын нийлшүүдийн 3-2-оор томилох нь олох зөв зөвшөлтсөг. Дээрээс нь бүр нээлттэй сонсол хийхээр орчих бүр. Томилгооны сонсол хийнэ гэдэг. Энэ бол өөрөө маш том дэвшил. Өөрөлдөл бүх юмнууд нийл гарч ирэх томилогт хүн үгүй юу гэдгийг мэдээд улсын хурл одоо шийдвэрлэхийн боломжийг нээж өгч байгаагаар маш чухал байгаа. За дараа дундаасаас сонгоно. Ийм байдлаар явж байгаа. За тэгээд энэ чинь бол шүүхийн хяналт бас байгаа. Дээд шүүхрүү гомдол гаргана гэдэг. Тэрүүгээр хараад байдал руу халдах эрсдлийг нь багасгachж байгаа. За энэ шүүхийн томилгоон дээр бол одоо 3 дахь асуудал байна. Цаг жоохон хитэрсэн. За 3 дахь нь бол яг дэвшилттэй юм байна. Одоо энийг бид нар онцлохгүй болохгүй. 13 он хүртэл ирэн шүүгчийн туслах нарийн бичиг шүүгч болох гэсэн. Маш хаагдмал цус ойрцсон тогтолцоос. Энийг эвдэж өнгөрч прокурор хуулийн зөвлөх хуулийн сургуулийн багш шүүгчээр томилдох юм нээж өгснөөр одоогийн шинжил маш чухал. Ягаад тэгэхээр шудраг ёс гэдгийг чи өөр ажлын туршлагатай хүмүүс тал талаасаа ярих юм бол илүү олж тогтоодог. Бүр иргэн орох хэрэгтэй гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ бол өөрөө маш том шинжил. Энийг бид нар хадгалах хэрэгтэй. Тэгэхгүй бол ингээ хар багасаа шүүхийн систем рүү ороод тэгээ шүүгч болдог юм чи өөрөө маш асуудалтай гэдэг олон судалгаа байна. Ерөнхийдөө бол нөгөө
diversity буюу тэр нөгөө тийм алаг бүрэлдэхүүн бүрдэх хэрэгтэй гэдэг байна шүү дээ. За энэ шалгалтын агуулга бол баяжсан, нэлээд үүссэн. За энэ хүнлэнгөөс тэр нөгөө бичгийн шалгалтыг бас нэлээд объектив байдлаар авдаг юм програм энэ үүссэн. За дараа нь ёс зүй зан төлөвийг шалгадаг зүйл анх удаа орж ирсэн энэ 12 оны хуулиар. Өөрөөр шүүгч хэн байх вэ гэдэг чинь зөвхөн мэдлэг ур чадварын асуудал биш, энэ чинь зан төлөвийн асуудал байхгүй. Тэгэхээр энийг нь аль бие усаар үнэлдэг энэ концепт орж ирсэн нь бол энэ дэлхийн нийтийн энэ сайн туршлагад нийцсэн маш зөв алхам. Өмнө нь аль бие усаар энийг шалгадаг байсан. Зүгээр тест мест аваад тэгээд тэр нь аль бие усны үнэлгээний дотор нь ордог. Яг зүгээр ярьцлага амдаг байсан үг үл байсан. Тэгээ одоо энийг яаж шалгах вэ гэдэг одоо судалгааг бол бас надад 5 жилийн өмнө захиалж хийлгээд би нэг ном биччихсэн Азийн сангийн явгаар. Тэгээд эхний хувилбараа туршаад одоо хоёр дахь хувилбараа туршаад явж байгаа. Энэ дээр бол бас ерөнхий юу нь бол бас дайжгүй явж байгаа. Гэхдээ нөгөө 13 шүүгч байна. Одоо томилгоон дээр гарсан. 13 шүүгч нэг мэдгэн шүүгч биш болсон. Маш олон шүүгчийг өөрийнх нь саналгүй ийшээ ингээд зөвлөд томилсон ийм асуудал байгаа. Тэгээ энийг шийдэх хэрэгтэй. Шийдэж чадахгүй шүүгч шийдэхгүй. Энэ дээр бүр захиргааны шүүхтэр маргаа үүсгэсэн чинь яг зүгээр дарамтласаар агаад тэрийг нь одоо буцаагаад хэрэгсэхгүй болгуулсан гэсэн юм яриа бол шүүгчдүүд нь баг шүүгч болгоо мэдэж байгаа. Тэр энэ бол өөрөө маш ноцтой шүүгчийн хараат зүйл байна. Тэгээ энэ дээр яг энэ үйл явдал болж бид нар энэ судалгаа хийгээд баруун төв зүүн бүсийн аймагуд дээр явах бүх шүүгчид айдас үүсгэсэн. Ямар нэг юм бол би ингээд шүүгч биш болчих юм байна л гэдэг. Тэр энэ бол хараат байдал руу ноцтой халтсан. Ийм шүүгчдийн төдийгүй нийт шүүгчдийн хараат байдал руу халтсан юм болсон. За тэгээд энэ юу вэ? Шалгалтын эрен барих асуудал байна. Тэгэхээр шалгалтын эрен барих бол аюултай. Ягаад тэгэхээр тэр шалгалт чинь одоо зарим хүмүүс нэг номер шалгалтаар гарч ирсэн хүмүүсийг томилохгүй байна гэж байгаа чинь өөрөө үгээр шалгалт чинь тэр хүнийг хинбэ гэдгийг тогтоохгүй. Тэрийн тусдаа хүнийг нь судалж тогтоодог. Тэгэхээр бид нар шалгалтын эренбийг барих уугүй гэдэг том нухацтай яг шийдэх асуудал бол байж байгаа. За энэ хуулийн холбооны дүгнэлт орж ирдэг ийм явдал маш сайн болсон. Гэхдээ энэ бол нэлээд явцуу гарч байгаа одоо. Явцуу гарч байгаа дүгнэлтийг барих юм бол аюултай. Зөвхөн ерөнхийдөө тэр зөвлөл нь ингээд санал хураагаа шийдчихэж байгаа шүү дээ. За тэгээ энийг шийдэх талаар ингээд үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн төсөл жоохон юмнууд орцсон. Ялангуяа энэ ерөнхийлөгч одоо томилох биш батламжлах болж байгаа. Татгалзах юм бол зөвхөн үндсүүл заасан шаардлагыг хангаагүй гэдэг үндслээр татгалзаад үндслээр нийтэд мэдээлдэг юм болж байгаа. Ерөнхий зөвлөлийг бүрдүүлэхэд ерөнхийдөө орч авдаг болж байгаа. Тэгэхээр энэ бол бас ерөнхийдөө балансыг хангасан маш сайн зүйл. Дээрээс нь усын дээд шүүхийн шүүгчийг томилгооны сонсгол хийнэ гэдэг ийм санаа одоогийн үндсүүлийн өөрчлөлт болсон. Тэгэхээр энэ бол бас яг үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн шүүхтэй холбоотой хэсэг нь бол олон улсын сайн туршлагыг дээр нийцээд явж байгаа гэдгийг хэлээ. Тэгээд одоо саяын юунуудаас дүгнж хэлэх юм бол ерөнхийдөө үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн хувилбар нь өөрөө ингээд ороод батлагчулдаг сайн байна. Тэгэхгүй бол ерөнхий зөвлөлч бай, шүүхийн ёс зүй хорооч бай, энэ ч одоо бид нар 4 жил 5 жил болоод ингээд бүх юм ин оронгоор нь өөрчлөлтөд маш тогтворгүй байдал байгаа учраас үндсүүлдээ оруулж зарцааж өгөхгүй бол улс төрийн зорилгоор байнга бүрэлдэхүүнийг өөрчилдөг одоо эрх мэдлийн ингээд ийш тийш шилжүүлдэг тийм энийг зогсоох үүднээс үндсэн хууль руу хэрвээ нэмэлт өөрчлөлт орох юм бол энийг яг одоо байгаа хувилбараараа ороход бол одоогийн асуудлуудыг ерөнхийдөө шийднэ. Мэдээж бид нар дээр нь нэмээд тэр шүүгчийн тусгай саналыг нээж өгөх ёстой. За шүүхийн иргэдийн төлөөлөгчийг уг нь оруулдаг болох ёстой. Гэх мэтлээ олон юмнууд бол энэ ч байгаа. Тэгээд энэ юугаа хэлтгэлээд өндөрлөө анхаарал тавьсан бол баярлалаа. За тэгэхээр одоо шүүх хэр зэрэг хараат тус шударга ажиллаж байна вэ? Олон нийт одоо ямар төсөөлтөй байна вэ гэдэг судалгаануудыг харах юм бол ерөнхийдөө жирийн одоо иргэдтэй холбоотой одоо эрүү иргэн захиргааны маргаануудыг одоо шийдэж байгаа байдал бол ахис дэвшил гарсан юм дүр зураг одоо сант марлын судалгаагаар харагдаад байгаа. Өөрөөр хэлбэл шүүхийн шударга байдал одоо ерөнхийдөө 23% гэж 2010 онд гарч ирсэн бол 2016 онд 40% болсон гэдэг ийм дүн гарсан. За гэхдээ одоо дэлхийн өрсөлдөх чадварын индексийн хүрээнд хийгддэг шүүхийн хараат тус байдлын одоо төвшингээр Монгол улсад шүүгчийн хараат тус байдал маш муу байгаа. За энийг хинээс авдаг гэхээр бизнес эрхлэгчдээс авдаг судалгаа. Тэгээд одоо тодорхой явж байгаа хэрэгүүд олонний анхаарал хандсан хэрэгүүд эднийг ингээд
явж байгаа процесс эдрийг анализ хийгээд ажиглах юм бол жирийн маргаанууд дээр ерөөдөө хараад шударга байдал бол бас боломжтой экс дэвшилтэй байгаа боловч ихээхэн мөнгөнд үнэтэй маргаанууд эсвэл улс төрийн ашиг сонирхлыг хүндсэн маргаан дээр шүүгчийн хараацс байдал тунд харав байна гэдгийг юм дүгнэлт гарч байгаа. За энэ маань юунаас үүдэлтэй вэ гэхээр өнөөдөр одоо өнөөдрийн зарим хуулийн зохицуулалттай холбоотой. Монгол улсад бол үндсэн хуулиар ерөнхийлөгч Монгол улсын бүх шүүгчдийг ерөнхий зөвлөлөөс одоо санал оруулсны үндсэн дээр томилдог. Гэтэл ерөнхийлөгчд 2012-13 онд үндсэн хуульд байхгүй маш олон эрх мэдлүүдийг өгсөн. Тэр маань юу вэ гэхээр нөгөө шүүгчийг шилж олох үүрэгтэй ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүнийг бүгднгийн ерөнхийлөгч томилдог болсон. Монгол улсын шүүхийн бүх шүүхийн ерөнхий шүүгчийг ерөнхийлөгч томилдог болсон. Шүүхийн ёс зүйн хорооны бүх гишүүдийг ерөнхийлөгч томилдог болсон. Тэгэхээр энэ гурван эрх мэдэл бол одоогийн үндсүүлээр ерөнхийлөгчд байхгүй эрх мэдэл. Тэгэхээр энэ шүүгчийг томилдог эрх мэдэл дээр нь энэ нэмэгдээд ирэхээр ерөнхийдөө бол одоо нэг субъектэд хитрхи эрх мэдэл төвлөрөөд энийг уруулаа ашиглаж шүүхтэр явж байгаа тодорхой маргаан дээр зөв бусаар нөлөөлөх өндөр эрсдлийг бий болгочихж байгаа. Яг нөлөөсөн нь үгүй гэдэг чинь өөрөө судалж тогтооход хэцүү. Гэхдээ энийг ашиглаад нөлөөлөх одоо нөхцөл байдал бол бий болоод 5 жил болж байна. За гэтэл сая батлагдсан одоо шүүгчийн эрх зүйн байдлын хуульд оруулах нэмэлт өөрчлөлтөөр одоо ажиллаа хийж байгаа ямар ч шүүгчийг одоо хизээш түтгэлзүүлэх, аль ч ерөнхий шүүгчийг огцруулах ийм одоо хууль батлагдсан. За энэ бол үндсэн хуулийг ноцтой зөрчсөн. За энийг зөвтгөж байгаа хүмүүс бол зарим хариуцлага алдсан шүүгчдийг чөлөөлөх, түтгэлзүүлэх, арга хэмжээ авах ийм зорилготой зайлшгүй арга хэмжээ гэж. Дээрээс нь энэ бол үндэсний аюулгүй байдлын зүгээр зөвлөмж юм а гэсэн ийм зүйлийг хэлдэг. Гэтэл энэ бол зүгээр нэг зөвлөмж биш. Яагаад вэ гэхээр үндэсний аюулгүй байдлыг бол ерөнхийлөгч хэрэгүүлдэг. Шүүхийн ерөнхий зөвлөлийн бүх гишүүдийг ерөнхийлөгч томилдог. Тэгээ өөрөө эцлээ шийддэг. Өөрөөр хэлбэл шүүгч өөрийнхөө тэргүүлдэг үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр Монгол улсын ямар ч шүүгчийг хугацаагүйгээр бүрийн эрхийг нь төдөлгөлзүүлэх зөвлөмж гаргуулад өөрийнхөө томилдог ерөнхий зөвлөл рүү явуулаад өөрийнх нь томилдог ерөнхий зөвлөлөс санал гаргуулад өөрөө хүссэн шүүгчээ бүрийн эрхийн хугацааг нь төдөлгөлзүүлэх ямар ч ерөнхий шүүгчийг одоо огцруулах ийм одоо боломжтой болцсон. За тэгээд маш ноцтой нь юу вэ гэхээр энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөмж гарсан л бол тэр шүүгчийг төдөлгөлзүүлэх үндэслэл болохоор хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан. Мөн түүнчлэн тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмж дээр нь ямар үндэслэл байгааг заах шаардлагагүй. Ямар ч үндэслэлгүйгээр зүгээр хүссэн шүүгчээ одоо төдөлгөлзүүлэх боломжтой болчихж байгаа. За тэгэхээр энэ бол нэлээд тийм дур зоргын байдлаар хэрэгжих нөхцөл байдал нэгдүгээр үүсэж байна. За хоёрдугаар одоо тухайн маргаан шийдэж байгаа шүүгч хэрвээ одоо тэр тухайн маргааныг те өөрийнхөө итгэл үнэмшил нотлох баримт хуулийн үндслээр шийдчих юм бол үндэсний аюулгүй байдлын тэр зөвлөлийн 3 гишүүн таалагдахгүй болчихгүй гэдэг ийм айдас үүсэх нөхцөл үүсэж байгаа. Яагаад вэ гэхээр Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлын дарга ерөнхий сайд бол иргэд биднэртэй адилхан хууль шүүхийн өмнө тэгш хэрэгтэй. Эднэртэй холбоотой маргаануудыг шүүх өдөр тутам шийдэж идэг. Тэгэхээр энэ хүмүүсийн ашиг сонирхлыг хүндсэн эсвэл энэ хүмүүс шууд хариуцагчаар татагдсан тэр маргаануудыг нотлох баримт хуулиа бариад эсрэг шийдчих юм бол надаас хөрг юм ирэхгүй гэсэн айдас бол шүүгчнэрт бий болчихж байгаа бодиттой айдас. Захааны шүүхтэрч тэр засгийн газар буруутгагдаад явж байна. Ерөнхийлөгчтэй холбоотой эсвэл ерөнхийлөгчийн ойр тойрны хүмүүстэй холбоотой эрүүгийн хэрэгүүд шалгагдаж байна. Иргэний хэрэгүүд байна, захааны хэрэгүүд байна. Тэгэхээр эн чинь бол юу гэхээр бодиттойгоор энэ ийм нөлөөлөх одоо зүгээр шүүгчд айдас үүсгэж байгаа. Хоёрдугаарт энэ механизмыг ашиглаад үндэсний аюулгүй байдлын зөвлөлд зөв бүсээр уруул ашиглуул яах вэ? Тодорхой маргааныг ингэж шийд. Ийм хэргийг хэрэгсэхгүй болго гэдэг байдлаар нөлөөлөх юм бол үгүй гэж хэлсэн шүүгч нэг бол одоо энэ сүрдүүлэг нь хэрвээ бодиттой байх юм бол бүрийн эрх нь төдөлдчихнэ. Өөрөөр хугацаагүй хэдэн ямар ч хугацаанд ажиллаа хийхгүй. Эсвэл ерөнхий шүүгчийг огцруулаа хийчихнэ. За бас юу гарч ийн гэхээр ерөнхийлөгчийн
зарим хуульч зөвлөх бол өдөр тутам өмгөөлөл хийж байна. Одоо 13 настай охиныг хүчинтэж амь насыг нь бүрлэгсэн хэрэг дээр өмгөөлөл хийгээ явж штэ. Хөвлөлөөр маш их ярьж байна. За бүр заримдаа бол ерөнхийлөгч энэ хэрэг дээр одоо анхаарал хандуулж байгаа шүү гэдэг зүйлийг хийлж харагдсан. Тэр эн чинь юу гэсэн үг юм бэ? Өөрөөр хэлбэл ерөнхийлөгчийн зөвлөхийн өмгөөл хийх нь зөв юм уу буруу юм уу? Одоогийн хуульчийн мэргэжлийн үйл ажиллагааны дүрмээр бол хуульчийн мэргэжлийн үйл ажиллагаа улс төрийн зорилгоор ашиглахыг уг нь хоригддаг. Тэгэхээр ийм аргааныг шүүх шударга шийдэж чадахгүй үгүй юу? Тэгэхээр тодорхой асуудал үүсгэсэн ёс зүйн ноцтой зөрчил гаргасан тийм баримт үндэслэл байх юм бол тэрийг ном журмаар нь шийдэх. Одоо яаж шийдэх вэ гэдэг тогтолцоо өнөөдөр байна. Тэр тогтолцоог ашиглах хэрэгтэй. Тэр тогтолцоо болохгүй байх гэвэл тэрийг яаж сайжруулах вэ гэдэг маш олон судалгаанууд бол сүүлийн 15 жил одоо хийсэн 10-аад ном байна. Маш олон эрдэмтдийн өгүүлэл байна. Тэгэхээр тэн дээр гарч байгаа тэр бүтээлч үндсүүлэлтэд нийцсэн одоо арга замуудыг ерөөсөө ашиглахгүй байна л да. За одоогоор яг одоо олон нийтэд тавигдчихад байгаа хоёр төсөл байгаа. За Улсын их хурлын гишүүн Нямбаатрын төсөл. За Улсын их хурлын Нямбаатрын төсөл дээр бол хоёр ийм одоо агуулгын өөрчлөлт үүсэж байна. Нэгдүгээрт бол тэр шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийг ерөнхийлөгч томилдгийг одоо татгал болоод гишүүдийн тоог нь 15 болгоод тэгээ өөр байгууллагуудаас одоо бүрдүүлдэг болж байгаа. Дарга дотроос сонгодог болж байгаа. За энэ төсөл дээр сайн тал нь юу вэ гэхээр ерөнхийлөгч томилж байгааг болиулж байгаа. Хоёрдугаар гишүүдийн тоог 15 болгож байгаа нь бол сайн. Гэхдээ маш ноцтой асуудал байгаа нь юу вэ гэхээр энэ төслөөр шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн дарга 14 гишүүдийн дөнгөж 5-1 нь буюу 3хан шүүхийн төлөөлөл. Бусд нь бол ерөнхийдөө энэ тентхийн өөр байгууллагуудын одоо дарга нар байгаа. За тэгэхээр энэ бүрдүүлж байгаа энэ байдал нь өөрөө юу вэ гэхээр асуудал үүсгэж байгаа нэгдүгээр шүүгчийн төлөөллийг хэд цөөнх болгож байгаа нь шүүгчийн хараа тус байдалд халдах эрсдлийг үүсгэж байна. Маш олон улсуудын одоо сайн туршлага, олон улсын судалгаануудын зөвлөмж, Монгол судлаачдын зөвлөмжөөр бол шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүний тоон бол доотлол нь 10 байх ёстой. Тэгжээж тэр бол тухайн зөвлөл зөв бусаар нөлөөлөх эрсдлийг багасгах нь талуудын төлөөллийг хангана, шийдвэрийн чанартай гарна. Гэхдээ тэр гишүүдийн одоо 10-аас дээш гишүүдийг бүрдүүлэхдээ 50-аас доошгүй хувийн шүүгч байх ёстой гэж үздэг. Тэгэхгүй бол энэ механизмыг ашиглаад одоо улс төрийн болон эдийн засгийн бусад зөв бус сонирхлуудаа шүүх рүү шууд нөлөөлөх эрсдлийг нээдэг учраас яг шүүгчдээс нь өөрсдөөс нь сонгогдсон гишүүд шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийн 50%, 60% доотлох нь байна. Гэтэл Нямбаатар гишүүний энэ төсөл бол юу гэхээр ерөнхий зөвлөлийн гишүүдийг одоо 5-1-ийг шүүгч болгож байгаа нь өөрөө шүүгчийн хараа тус байдлыг аюулд оруулчихж байгаа маа. За Нямбаатар гишүүний төслийн одоо хоёр дахь агуулга нь бол юу вэ гэхээр шүүхийн ёс зүйн хорооны 9 гишүүн байгаа. За өнөөдөр энэ 9 гишүүнийг хуульчдын холбооноос 3-ыг, хууль зүйн яамнаас 3-ыг, 3 шатны шүүхээс 3 хүнийг нэр дэвшүүлээд Монгол Улсын ерөнхийлөгч томилж байгаа. Тэгээ ерөнхийлөгч томилж байгааг хасах санал байгаа нь бол энэ төслийн нэг сайн тал нь. Өөрөөр нөгөө ерөнхийлөгчдөр олгогдсон үндсэн хуулийн бус нэмэгдмэл тэр эрх мэдлийг хасах энэ агуулгын төсөлд орсон нь бол одоо сайн тал харагдаж байна. За одоо хоёр дахь төсөл нь бол дөнгөж 4 сарын 4-ний хувилбараар одоо улсын хурлын вебсайтаар тавигдсан Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл байна. За энэ үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл дээр ерөнхийдөө шүүхтэй холбоотой 3 асуудлыг хөндөж байгаа. За нэгдүгээрт бол энэ шүүгчийн сонгон шалруулалт томилгооны одоо гол ажлыг хариуцж хийдэг шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүнийг одоо заах юм төсөл орж байгаа. За энэ төсөлд бол шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүд нь 10-аас доошгүй байна. За энэний 5 гишүүнийг нь бол 3 шатны шүүхээс сонгоод гаргаад ирнэ. За үлдсэн 5-ыг нь бол хууль зүйн өндөр мэргэжтэй мэргэжлэрээ 10-аас доошгүй жил ажилласан одоо иргэдээс бүрдүүлнэ гэдэг ийм төсөл орж ирсэн байна. За тэгээд тэр шүүгч биш одоо 5 гишүүнийг улсын их хурл хуралдаанд оролцсон гишүүдийнхаа 3/2-ын саналаар томилгооны сонсгол гэж томилно гэдэг ийм төсөл орж ирсэн. За энэ төсөл бол ерөнхийдөө
энэ санаа бол олон улсын сайн туршлагад бүрэн нийцсэн юм хөлбөр орж ирсэн. Яагаад тэгэхээр тоо нь бол 10-аас доошгүй байна. Шүүхийн төлөөлөл 10 гишүүний 5 байгаа учраас 50%. Тэгээд энэ 10 хүн болвол 6-аас доошгүй саналаар шийдвэр гаргах учраас шүүгчийн хараа төсөөл рүү халдах эрсдлийг багасгацсан. А шүүгч биш 5 гишүүнийг одоо нээлттэй сонсголоор улсын хурал томилж байгаа нь үхээр ард түмнээс сонгогдсон улсын хурал тэр легитим шинжийг хангаж өгч байгаа. А нийт гишүүд хуралдаанд оролцож байгаа гишүүдийн 3/2-оор томилж байгаа нь өөрөө зөвхөн улсын хуралдах олонх тэрийг шийдэх биш, олонх зөвшөлдсөх харилцан зөвшөөрөгдсөн хүнийг ийшээ томилох энэ үнцийг тавьж байгаараа бол энэ одоо шүүхийн ерхий зөвлөлийн бүрэлдэхүүнийг томьёолж байгаа энэ үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн төсөл бол сайн талтай. Тэгээ энэ шүүхийн ерхий зөвлөлийн бүрэлдэхүүнийг сүүлийн 30-аад жил бол одоо 3 удаа өөрчилсөн, одоо 4-р өөрчлөх гээд ингээд Нямбатар гишүүний төсөл явж байна. Тэгээ энэ бол янз бүрийн ашиг сонирхлоор улс төрийн болон бусад ашиг сонирхлоор ерхий зөвлөлийн бүрэлдэхүүнийг өөрчлөлтийн явдлыг хаагаад үндсэн хууль руу хэрвээ оруулж царцааж өгөх юм бол энэ бас тогтвортой байдлыг бий болгох сайн талтай. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 2 дахь маш чухал шүүхтэй холбоотой зүйл юу гэхээр шүүгчийн хариуцлагын зөвлөлийг байгуулах. За энэ бол одоогийн шүүхийн ёс зүйн хорооны бүх гишүүдийг ерөнхийлөгч томилдог явдлаас татгалзсан. Одоо энэ тусдаа бие даасан ийм зөвлөл байхаар байгуулж байгаа нь бол маш чухал алхам. За энэ зөвлөл юу хийх вэ гэхээр шүүхийн хариуцлагын зөвлөл хууль заасан үндэслэл журмаар шүүгчийн бүрийн эрхийг төдөлзүүлэх, огцруулах, чиглүүлэх одоо шийтгэл ноогдуулах тэр шийдвэрийг гаргах ийм чиг үүрэг хэрэгжүүлнэ. За энийг тусгайлан ингэж заах нь одоо яагаад чухал вэ гэхээр өнгөрсөн одоо 30 жил болоо шүүхийн ерхий зөвлөл дээр маш их эрх мэдэл төвлөрж ирсэн. Шүүхийн одоо зохион байгуулалт менежментийн ажлаас гадна шүүгчийг шилж олох ажлыг ерхий зөвлөл хийгээд дээрээс нь шүүгчийн хариуцлага ёс зүйн асуудал руу ерхий зөвлөл маш ихээр орж ирсэн. Одоогийн хуулиар ч гэсэн орж байгаа. Одоо жишээлбэл шүүгчийг огцруулах асуудал заавал ерхий зөвлөлөөр дамждаг. Шүүгч одоо авилгын гэмтэрэгт холбогдсон бол тэрийг төдөлзүүлэх хэсэг асуудлыг ахиа ерхий зөвлөл шийддэг. За дээрээс нь шүүгч хуулиар хоригдсан ажлыг хийж ийн үгүй юу? Одоо ахиж 2-3 удаа цахилгааны зөрчил гаргасан үгүй гэсэн ийм юмнуудыг бас ерхий зөвлөл шийдэж байгаа. Тэгэхээр олон улсын одоо сайн туршлагыг харах юм бол шүүхийн ерхий зөвлөлд ийм их эрх мэдэл төвлөрүүлэх нь өөрөө энийг уруулан ашиглах үндэслэл болдог учраас энийг хуваарлах ёстой гэж байна. Тийм учраас шүүхийн ерхий зөвлөлд байгаа тэр шүүгчид хариуцлага тооцох чиглэлүүдийн салгаж шүүгчийн хариуцлагын зөвлөлд хариалуулж байгаа нь бол бас олон улсын туршлагад нийцж байгаа. За энэ шүүхийн хариуцлагын зөвлөл бол ерөнхийдөө одоогийн шүүхийн ёс зүйн хорооны одоо бүрэлдэхүүний одоо бүтцийг хадгалахаар тусгагдсан буюу нэг ялгаатай юм нь бол ерөнхийлөгч томилдог болоод энэ одоо 3 нь бол шүүхээс сонгогдсон гишүүн байна. 9 гишүүний. За 3 нь бол нэр хүндтэй иргэд байна. 3 нь бол мэрэгчлэр 10-аас доош хүжил ажилласан хууль зүйн эрдэмтэд байна гэдэг ийм төсөл бол байна. За энэний хуульч биш тэр 6 гишүүн буюу 3 иргэн 3 хууль зүйн эрдэмтнийг бол улсын хурал нийт хуралдаанд оролцож байгаа гишүүдийнхээ 3/2-оор томилох. Үлдсэн тэр шүүгч 3 гишүүнийг бол 3 шатны шүүх сонгохоор орж ирсэн. Тэгэхээр энэ бол бас шүүгч биш гишүүдээс олонхыг бүрдүүлсэн ийм бүрэлдэхүүнээр шүүгчийн хариуцлага ёс зүйн асуудлыг шийдвэрлэж байгаа нь бол шүүгчийн хариуцлагатай байдлыг дээшлүүлнэ. Хүндлэнгөөс харна гэсэн. Тэгвэл энэ бүрэлдэхүүний шийдвэр нь эцлэгчгүй энэ бол дээж гомдол гаргах юм бол дээж үхээр хянагдахаар байна. Энэ бол маш чухал. Дээж үхээр хянагдж байгаа нь бол шүүгчийн хараа тус байдал руу халдахгүй байх баталгаа болж балансыг хангаж өгөхөөр энэ төсөлд тусгагдсан. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн энэ шүүхтэй холбоотой энэ хэсэг бол олон улсын туршлагад нийцжээ гэж хэлж байна. За мөн одоо энэ төсөл дээр 3 дахь том асуудал бол юу гэхээр шүүгч тавьж байгаа шаардлагыг нарийсгаж өгч байгаа. За тэгээд өнгөрсөн 30 жилийн туршлагаар бол шүүгчид нэр дэвшигчийг ямар ч үндэслэх хэлэхгүйгээр ерөнхийлөгч томилгоос татгалзаж энэ эрх мэдлээ уруулан ашигласан ийм тохиолдлууд маш их гарсан. Жишээлбэл 13, 14 онд бол 13 шүүгчийг томилуулахаар нэр дэвшүүлэхэд бол томилгоос татгалзсан ямар ч үндэслэл хийлээгүй. Энүүгээрээ тэр одоо 13 шүүгчийн хараат зүйл рүү ноцтой халдсан юм гарсан. Тэгээ энэ мэт зүйлүүдийг шийдэхийн тулд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд юу оруулж өгч байгаа вэ гэхээр шүүхийн ерөнхий зөвлөл шүүгчдийг томилох шийдвэрээ гаргана. Энэ шийдвэрээ ерөнхийлөгчд хүргүүлнэ. Ерөнхийлөгч 30 хоногийн дотор одоо батламжлна.
зөвхөн үндсүүл заасан тодорхой шаардлагыг хангаагүй бол тэр шүүгч нэр дэвшигчийг томилохоос татгалзнаа гэдэг ийм заалт үндсүүлд оруулж өгч байгаа. За тэр томилгоос татгалцсан үндслээ нийтэд мэдээлнэ гэж. Тэгэхээр энэ бол ерөнхийлөгч одоо ямар ч үндэс хийлгүүгээр шүүгчийг томилгоос татгалздаг эрх мэдлийг уруулаа ашигладаг байдлыг зогсоох агуулгатай. За дээрээс нь маш чухал өөрчлөлт орж байгаа нь юу гэхээр улсын дээд шүүхийн шүүгчдийг томилоход шүүхийн эрхийг зөвлөл заавал томилгооны сонсгол хийх заалт орж иж байгаа. Энэ маань юу вэ гэхээр одоо тэр шүүгчид бол ерөөдөө хуулийн маргаан гомд гаргаж явсараад эцэлэгдээд дээд шүүхтэр очих магадaltaй тэрийг эцэлж шийдэх тэр хариуцлагатай өндөр албанд ажиллах мэдлэг ур чадвар ёс зүй зан төлөвийн шаардлага хангасан үгүй гэдгийг бүрэн хангалттай одоо мэдээллийг авч хилцэх тэр боломжийг бүрдүүлэх юм сонсгол хийх зохицуулалт орсон нь бол маш дэвшилттэй талтай. За бас нэг онцлог зүйл бол юу гэхээр улсын дээд шүүхийн шүүгч өнөөдөр томилогдоод тэтгэврт гарталтай томилогдож байгаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол улсын дээд шүүхийн шүүгчийг одоо нэг удаа 12 жилээр дахиж томилогдох эрхгүйгээр томилох юм залт орсон байна. За ер нь бол энэ бол яг хуу олон улсад бол дээд шүүхийн шүүгчийг хугацаатаа томилдог ийм тохиолдол маш ховор. Гэхдээ одоо хугацаатаа томилох юм бол нэг удаа урт хугацаагаар томилдог. Дахиж томилохыг хоригдж өгдөг. За яг энэ санаагаараа үндсэн хууль руу орвол одоо асуудал бол гайгүй. Ягаад тэгэхээр 12 жил гэдэг бол ерөөхдөө тэр дээд шүүхийн бүрэлдэхүүний тэр хэрэг шийдэж байгаа байдлын тогтвортой байдлыг хангана. Дээрээс нь хараа тус байдал руу халдахын эрсдэл бага. Гэхдээ энэ төсөл маань улсын хурл руу ороод энэ 12 жилээр нэг удаа томилдгийг одоо энэ төслийнхөө заалтыг өөрчлөлөө 6 жилээр цэцчиг дахин томилдог болчих юм бол энэ дээд шүүхийн хараа тус байдал алдагдах ноцтой эрсдэлтэй учраас энийг бас одоо улсын хурлын гишүүд маань анхаарч үзэх ёстой. Яагаад тэгэхээр дээд шүүхийн шүүгчийг одоо богино хугацаагаар дахин томилдог болчоод яг үндсэн хуулийн цэцтэй адилхан тэр нэр дэвшүүлсэн субъектэд томилсон субъектэд таалагдж байгаа хүн л дахиж томилогддог юм руу орчвол нөгөө хараа тус байдал байхгүй болчихно тийм. Тэгэхээр энэ дээр хэрвээ дээд шүүхийн шүүгчдэр хугацаа тавьж байгаа бол нэг удаа урт хугацаагаар томилдог энэ заалтаар байх хэрэгтэй. Энийг ерөөсөө өөрчилж болохгүй. Эсвэл тэтгэврт гарталт нь хугацаагүй томилдог тэр зохицуулт нь хэвээрээ байх хэрэгтэй гэсэн ийм зүйл байна.